Ус аймгийн Өмнөг ус аймгийн Орлого багийн төв 70 жилийн байр цаглаад хурдан шанаст шүтлэнгийн урдаангаа барайны гарын зумаас эргэлээ. За 40 50 гаруй километрийн байр цаглаад хурдан шүтлэнгийн урдаа тоос өрхөөр гарын зумаас эргэлээ 250 м ярианы явлаа. За 100 469 дугаартай хурдан цахан хээр шүтлэн урчж байгаа харагдаж байна. За Орлого багийн төв 70 жилийн байр цаглаад шүтлэнгийн урдаа хэрэгсэн. За Орлого багаас одоо олон сайхан хүчтэн бүхэл бас төрөн гарсан байдаг. Тэхийн гүн чинь аймгийн хурцаас нь нацгийн тогтолч аргаад аймгийн зан орчлын алдар, аймгийн начин Батсүгийн лаг, Усмын зан, нацгийн мэмэр сурн, Батулгын Баатар, Зоошийн Батулга, Алтан цэцгийн Эрхэн Баатар зэрэг олон сайхан хүчтэн өнөөдөр энэ Орлого багаас бас төрөн гарсан байна. За өнөөдрийн байр зүрхний хурдан шүтлэнгийн урдааны нэг сайхан хулс шүтлэн бас хонгор шүтлэнд хулсан сайхан гараад хөдөлжээ. За одоо чи хэний ямар шүтлэг байгаа одоо чарчгаа 264 дугаартай хурдан хонгор шүтлэн бас электрийн байр зинглээд холхон сайхан гараад Дөрвөлөө гарцсан байна. холхон сайхан гараад хөдөллөө. За хонгор шүтлэн одоо 264 дугаартай байсан. За энэ нөгөө Увсын өдгийн сүм юу яаж Бэмбичийн хурдан Бэмбичийн хурдан хонгор шүтлэнтэй адилхан шүтлэн байна. За энэ урагшаа гараа авч. За хойшоо сууж яа. За ариун хүн сайхан харуулж байна. За араас одоо хурдан хээ шүтлэн орж байгаа. Цаашаа дугаар. За Бэмбичийн хурдан хонгор хадсан чи айргийн дөрөв орж байгаа шүү. За айргийн гурав дээр 169 дугаартай хурдан хээ шүтлэн гараа явсан байна. Амун хүзүүн дээр одоо хурдан хээ шүтлэн гараа явсан байна. 169 дугаартай хурдан хээ шүтлэн гараа явсан. Айргийн 3 4 дээр одоо амун хүзүүн дээр хээ шүтлэн гэдэг бол Увс аймгийн Баян Өмнөг ус Баян уулын багийн уяач Цэдэн балын нэмжээ хурдан халтар шүтлэн амун хүзүүн дээр гараа явсан. 34 дугаарт хэр юм шүү дээ. За уучлаарай. 34 дугаарт хурдан хээ шүтлэн урагшаа гараа явсан байгаа. Өдгөөс юм юу яаж дүүрийн аймгийн алаас дүүрийн Бэмжээ хурдан хоёр халзан шүтлэн одоо 3 4 дээр юм байна. Увс аймгийн Өмнөг ус яаж тусдын мөнгөний хурдан хэр шүтлэн амун хүзүүн дээр гараа явчлаа. За 141 дугаартай хурдан хонгор шүтлэн бас урагшаа гараа явж байна. Наран бүлэгсэн яаж буян орчны хурдан буян орчны хурдан хонгор шүтлэн айргийн 5 дээр гараа явчихаар жоохон яваа. Хонгор шүтлэн урагшаа гараа явсан. 119 дугаартай Увс аймгийн Наран бүлэгсэн Батаршин хурдан халзан үрээ энэ харан харан гэдэг үрээний боон дээр юм байна. За энэ одоо Увс аймгийн Хөлгийн сүм юм яаж Дөрвжвийн хаажим хурдан хүрэн шүтлэн цаагаар уран шүтлэн байна. 103 дугаартай хурдан хэр шүтлэн наан гурмаас урагшлаад байгаа. За энэ 103 дугаартай хурдан хэр шидлэнгийн хувьд бол одоо Совд аймгийн дөрвөн сүм юм яаж Эрдэнэ далайгийн хурдан халдвар шүтлэн тэр гэдүүр байна. Наа гурван шүтлэн байгаа харагдаж байна. За араас одоо хурдан цэвэр цааш нэмттэй хурдан зээр шүтлэн урагшилж байгаа. За энэ зээр шүтлэнгийн хурдын хувьд бол Совд аймгийн мянган сүм яаж чимдийн мөнгө чаргалаа хурдан зээр шүтлэн цэвэр цааш нэмттэй хамгийн наа гурван шүтлэн байгаа харагдаж байна. За араас одоо хоёр удаа бүхэн хар төсмийн одоо халтар шүтлэн хурдан шүтлэн урагшилж байгаа. За ер нь миний хэдүүр байна дахиад онцгоо. За энэхүү Увс аймгийн Өмнөг ус аймгийн Орлого багийн төв 70 жилийн нөө Пицэнгэл нутгийн хурдан шанаст шүтлэнгийн уралдаанд за 40 гаруй алтан дүүрдүүдээс тоос өргөр муцсан. За хурдан хонгор шүтлэн гав гарсан байгаа. За баг зэрэг өөртөө өргөн гэж бодооч. За баг зэрэг өөртөө. За төтөө шааш нэмнээс чар шааш нэмтэй хурдан хонгор шүтлэн шар нэмтэй хурдан хонгор Увс аймгийн Өмнөг ус аймгийн бэлгийн мэндээрийн хурдан хэр шүтлэн бүтсэн юм шиг байна. За тэг цаагаар урагшиж байгаа харагдаж байна. За жимгийн аюур зэний хурдан бор шүтлэн амар аюур зэний хүү амар жаргалын хурдан бор шүтлэн тэрний хадгалаар урагшиж байгаа харагдаж байна. За араас хурдан за гүр халзан шүтлэн бас яваад байгаа. За амар жаргалын хурдан халзан шүтлэн дээр тэр шүтлэн урагшиж байгаа харагдаж байна. За мянган сүм чулуу нэмийн хурдан шаарч шүтлэн бас түүний араас одоо ширүүхэн хөдөө юм аа. За энэ хүү өмнөний хэдийн шүтлэнгийн хадгал дээр 237 дугаартай сайхан одоо хурдан хэр шүтлэн урагшлаад байгаа. За 235 дугаартай хэр шүтлэнгийн хувьд бол за араас одоо ширүүхэн хөлтөө юм аа. За урагшаа байгаарай. За өмнөний хэдүүр өндөр одчихжээ. За өдгөөс юм яаж юуж байна гэх хурдан хэр шүтлэн дөрвөж байгаа харагдаж байна. За 223 дугаартай сайхан халтар шүтлэн бас тэнд урагшлаад байна. За 23 дугаартай хурдан халтар шүтлэн бас түүн нэшдэг араас одоо ширүүхэн хөлтөө урагшлаад байгаа. За Орлого багийн 70 жилийн байр зэмлэлийн хурдан шүтлэн уралдааны нэг завхуу аим завхуу ус аймгийн завхуус нэг Ядгын хурдан хэр шүтлэн араас ширүүхэн хөлтөө байна. За энэ өдрийн байр зэмлээд өнгөний чинь 3 өрөө 4 4 за 8 өрөө салсан юм байна. За хамгийн за энэ хэдэн өрөө дээр өчөө хамгийн наагур одоо Увс аймгийн Наран бүлэгсэн юм яаж Батуршны хурдан халзан үрээ гэж өнгөрсөн жил Завхан аймгийн сүмнэн сүм зохион байгуулсан Завхан аймгийн бүсийн ой мөрөдөн мөрөд амун үзэн дурдсан хурдан халзан үрээ гараад иржээ. Хурдан халзан үрээ гараад ирсэн байна. За цаагуур нь одоо энэ Увс аймгийн энэ юу Увс аймгийн хөлгийн сүм яаж аймгийн ялдарт яаж дүүрийн дэмжээ хурдан халзан шүтлэн дээр цаагуур юм байна. Хурдан халзан шүтлэн цаагуур яваад байгаа. За 141 дугаартай Увс аймгийн Наран бүлэг сүм яаж буян уршгаа хурдан хонгор шүтлэн за Баг зэрэг доктор, баг зэрэг доктор. За аймгийн ядарт байж дүүрийн мэмч хурдан халзан шүтлэн бас хоёр халзан шүтлэн өвгөн дээр сайхан гардаг ирсэн байгаа. За ер нь шаваа. За 165 дугаартай хурдан хонгор шүтлэн бас ширүүхэн гөлтэй өргөжлөж байгаа харагдаж байна. Тэр за Овдын Уг аймгийн ховд сүм байж ариун гэрлийн хурдан хонгор шүтлэн байна. Бөхмөрийн зумын зүүн Бөхмөрийн зумын байр надад айгийн гур төрөлжөөд ирсэн. Хонгор шүтлэн өргөжлөж байгаа харагдаж байна. За 262 дугаартай сайхан хонгор. За Овд аймгийн Өмнөд сумын яа чинь Өмнөд сумын аймгийн уягдан төлөвчтэй хурлын гишүүн. За Батгэрлийн хурлын шүтлэн. Амун хүзүүн дээр айргийн гурав дээр гадсан байна. За Батгэрэл байж одоо сүүлийн хөлдөө сумарны хурдан морины салбартаас за хөл хүч ажиллаж байгаа юм яачаа. Аймгийн эрдэнэ төлөвчтэй хурлын гишүүн. За Батгэрлийн хурлын дөрвөн шүтлэн айргийн гурав дээр байгаа. За тэг 34 дугаартай хурдан хэр шүтлэн бас Ховд аймгийн Мянгат сумын Сүхтэрчийн хурдан 34 байдаг. Сүхтэрчийн хурдан алга шүтлэн гэж бүртгүүлсэн байна. Заавар яваад байгаа. За энэ тийм байц ингээд наад 264 дугаартай хурдан хөнгөр шүтлэн гараа хөтөлсөн. За энэ одоо энэ хүүхэд одоо бас бүртгэл дээр одоо хараахан номер өвчлөг байгаа. Сая дааган дээр бас одоо номер зөрөө утсан. Ховд аймгийн энэ оюун дээрс сурцсан хурдан хөнгөр шүтлэн байхаа. Энэ тэр хөнгөр энэ тийм байц ингээд наад хөнгөр шүтлэн дасаар насган гараа хөтөлсөн байна. За асууч. Одоо баг зэрэг болчих байна. Тэгэхээр тэр одоо номер одоо сүлээ зүүцсэн юм болоо да. За хонгор атсан шүтлэн бас холхон сайхан гараад ирсэн байгаа. Ахын дөө хинэ шүтлэнэ? Хинэ шүтлэнэ? Хинэ мори? Аа? Аа Хатанбаатарын хонгор алзан шүтлэн гэж борцсон байх шүү дээ. За энэ одоо Хатанбаатарын хурдан хонгор алзан шүтлэн надад араас ширүүхэн хөлтэй юм байна. За одоо хоош үзчихье. За хүүхд нь одоо номероо зөв мартсан юм шүү. За Хатанбаатарын хурдан хонгор шүтлэн одоо энтрийн байр зэмлэн батхан цагаан гараг өдөл 100 намаг үзэн дээр 34 дугаар дээр Ховд аймгийн Мянгат сумын Сүхтэрчийн хурдан алга шүтлэн бүртгүүлсэн байх нь одоо сартай хин шүтлэн өргөжлөд байгаа. Нөөр мас үлдсэн юм болов. За энэ одоо Батгэрлийн хурдан Өмнөөс юм Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн бас ширүүхэн хөлтэй юм аа. Айргийн гурал байгаа. За асаас одоо шүнэг духанд явахад алсаас дээш уралдаж байна. За ер нь өмнөний хонгор өрөөд чинь зэрэгж уралдах юм байна шүү. Гурван өрөөч бас ширүүхэн хөлтэй нэлээд таруухан өргөжлөө. За арын 3 4 5 өрөөн дээр суугаад за зөвч харж байгаа. Аа зөв 4 5 өрөөнд суучих. За ер нь бариар авахд үндсэн километр юм байна. За энэ гурван шүтлэг бас за ханах гэдэг зөвтөл рүүгээ шахаад өчөө. За өмнөөс нь яаж Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн айргийн гурав дээр байгаа. За энэ зөвтөл рүүгээ жоохон ханах гэдэг гурав руугаа жоохон ханах гэдэг цаашаа бараа. За Ус аймгийн өмнөөс нь яаж Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн за айргийн гурав дээр байгаа. За дотор за араас хараар ханаж чиг шүү. За за дамруу нөрөж сайн. Доктор араа докторч шүү. За энэ Ус аймгийн өмнөөс нь Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн энергийн байр зэмлэн тийм хурдан шүтлэн хурдан айргийн гурав дээр. За гурав дээр ханаргаах гэдэг бол за хүн маань бас за замруу гэж замруу шахаад ороод өчөө. За Ус аймгийн өмнөөс нь тийм аймгийн иргэн төлөвчтэй хурдан юм шүү. За Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн за аман өдөр орсон. Цаагуур нь одоо хонгор шүтлэн хөдлөөд байгаа. За бүрэн шүтлэн одоо цаашаа яваад байгаа. За ахын дүү цаашаа дарчих. Ахын дүү цаашаа дараач. За бүрэн шүтлэн болсон нэлээд наагур шүлж байгаа. За энэ хүү Ус аймгийн Өмнөд сумын орлого багийн дүүхт 70 жилийн нойг байсан гэдэг. Хурдан шанс шүтлэнгийн хурдааны. Хурдан шанс. Ой ахын дүү. Ой ой цаашаа татаач. Барай харж идэг юм болоо да. За Ус аймгийн Өмнөд сумын Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн за ингэ наагур одоо нэлээд хөдөлсөө. Хонгор шүтлэнээр цаагуур шилж байгаа. За 34 дугаар дээр Ховд аймгийн Мянгат сумын Сүхтэрчийн хурдан алга шүтлэн шүтлэнээс хурдан сартан гээр шүтлэн яваад байгаа. За чигтгаар ёо. За бүрэн шүтлэн шахаад оруулчих. За хүүхэд бол бас зөөл явсан юм байна да. За хоёр цаатлын шүтлэн нэлээд цаагаар явсан байна. За энэ баг зөвтгөр гурав руугаа ханаарсан байгаа. За Ус аймгийн Өмнөд сумын байж доктор гараа доктор шүү доктор. За Батгэрлийн хурдан бүрэн шүтлэн энергийн байр зэмлэн шүтлийн хурдан өмнө дээр байгаа. Цаашаа яваарай, цаашаа яваарай. Ой, цаашаа татаж яах юм бэ? Барай тэр биш тий. Цаашаа татаж чи. Цаашаа татаа. За хүүхэд одоо ер нь барайгаа хараагүй юм шүү. За өрөө бол ханараагүй юм байна. За Ус аймгийн Өмнөд сумын Батгэрлийн хурдан түр дээр шүтлэн бас холхон сайхан хөдөлж энергийн байр зэмлэн. За орлого багийн дүүх 70 жилийн одоо за нутгийнхаа хэмжээнд дээрх За хоёр чих хадгалаас дөрүүлж байна. Ус аймгийн өмнөөс аймгийн эрдэнэ төлөөс дурлан шүү. Батгэрлийн хурдан хөрөн шүтлэн. Ус аймгийн өмнөөс орлого багийн төв 70 жилийн өдөр маяг наадамда түрүү манад дурлалаа. За хүүхэд бол ерөн ханараагүй барайгаас нь хараагүй юм байна. За аман хүзүүн дээр одоо 34 дугаартай Ховдын мянга зумын үед гац өтөрчийн хурдан алаг шүтлэн бүртгүүлсэн байсан. Нөмөрөөс бид мөрдсөн юм бол хурдан хээ шүтлэн орж иж байгаа. За 265 64 дугаартай хонгор шүтлэн одоо орж иж байгаа харагдаж байна. 264 дугаартай хурдан хонгор шүтлэн аман айлгийн 3 турлаа. За айлгийн 4 дээр 165 дугаартай хонгор шүтлэн нэлээд хараас иж орсон байна. 165 дугаартай Ховд сумын ариун гэрлийн хурдан хонгор азсан шүтлээ. За 103 дугаартай хээр шүтлэн 296 дугаартай хээр шүтлэн 5 дурлалаа. 106 дугаартай хурдан хээр шүтлэнгийн хувьд бол за бүртгэл дээр энэ 106 дугаартай хээр шүтлэн хиний шүтлэн гэж бодлоо. Айлгийн 4 дурлаж байна. За ийхүү энэ өдрийн баяр наадмын хурдан шанд шүтлэнгийн урдаан. За барайнд орж байна. Арын хэдэн бүрэнүүд бөөмдөө сайхан ажиллаж байгаа харагдаж байна. За арын нэлийн мөрөнд бас сэний өрөөг бас урсныг таньсгүй. За хэдэн мөчийн дараа арийн хашаанаас бас эрхэм уяач дэцтэй уулзъя. За Ус аймгийн Өмнө Усмын орлого багийн төв 70 жилийн баяр наадмын хурдан шандаа шүтлэнгийн уралдааны түрүү магнаад за Өмнө Усмын уяач Батгэрлийн хурдан хөрөн шүт зээр шүтлэн түрүү магнаад урдлаа. За анхнаа шаваарай. За баяр хүргье. Үзэгчид сайхан өөрийгөө танилцуулаарай. За баярлалаа. Надыг Сэтэнжээ Батгэрэл гэдэг орлого багийнхаа 70 жилээс өрөө мөндийнхээ төрөө авсандаа маш их баяртай байна. За удам өгч таанахад байна. Аа удам өгчлөө би одоо өөрийн миний өнөө адуу би өөрөө бас гардаж ажилласан юм аа. За урдам бас яаж уралдаж вэ? Уртан бол яг яаж байсан анхны уралдаа. Анхны уралдаа. Баярлалаа. За түүхт одоо орлого багийн 70 жилийн баяр нутгийнхаа төвжин дээр бас шүтлэн төрүүлээ. Нутгийн наадамч болон бас баяр юм. За нийт орлогчуудаа тэгэд баяр наадмын мэндэ шүлээ. Тэгээд бүгдээрээ сайхан надраа гэх. За олон цаг хайр төрүүлээ. Баярлалаа. За За хонгороо аман хүүхд юм болсан. За баяр хүргье. Үзэгчид бас өөрийгөө сайхан танилцуулаарай. Аа би 1000 баян мөлгөө аймгийн алдар шиг цогцоо гэдэг хүн байна. За удам өгчлөө. Энд мөн Батхүрлийн Батхүрлийн манлаа. Тэ. За урдам бас яаж уралдаж вэ? А энэ дааг шүдлийн өмнөговийн ардын хувьсгал, нодон дааг сумынхаа ардын хувьсгал төрүүлсэн. За тэгээд бас олон наадмаас ари төр хүртээрээ. За баярлалаа. За арийн уруу хоёрын морин юм уу? За. За баяр хүргэе. За баярлалаа. За үзэгчид бас өөрийгөө сайхан танилцуулаарай. За Новг Ус аймаг Талиалын совын Бурхастай гэмэлчин сайн маяг сони маяг гэдэг. Сайн буй ингээд Сони маяг. сонин баяр. За би ингээд Талиалангаас Бадан сэрэж ахыхаа шүтлэнгийг авч ирээд аман гэж тавилаа. Ноолгоо энэ дижитал болж байгаа баяр надад сайхан зохион байгуулалтаа сайхан болж байна. За урдам бас яаж уралдаж вэ? Аа урд нь тэгээд ганц нэг сумын 100 жил 3 авсан тэгээд дээд шууд энд гисэн дээ. Одоо аймгийн зөвлөлт мартах гэж байгаа. За баяр хүргэе. Олон наадмаас ари төр. Баярлалаа. Та танай телевиз таамд хүнд баярлалаа. За хонгор. За сайн байна уу? За үзэгчид бас өөрийгөө танилцуулаарай. За би Ховд аймгийн Дөргөн сүмийн уяач Цагаачинкот гэдэг залуу байна. Энэ Доронтой аймгийн Цагаан уугийн унгаад байгаа юм. Баяр сайхан гэж залуу. Саяна Дөргөн сүмийн баярт аман үзүүчгээд юуны цаглын 100 жил даруйд ирсэн. Тэгээд өнөөдөр давхар уяагаар ирээд тавд ирлээ. Баяртай байна. Тэгээд бас энэ 70 жилээ хийж байгаа энэ багийн хамт олонд бас ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Тэгээд сайхан наадаараа гэж хүсэн өрөөе. Танай телевиз хамт олонд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Олон наадмаас ари төр. За баярлалаа. За хонгор алзуур харагдсан байгаа. За хонгор алзуур өрөөний нааш аваарай. За баяр хүргэе. Үзэгч болондоо сайхан өөрийгөө танилцуулаад хонгор алзуур өрөөнийхөө удам өгчлийн талаар. Аа Ус аймгийн хувцсны сумын алдарт байж гүнзгий ариун гэрэл гэдгээ хонгорол зүрэ маань Монголын тодмолоо яж Батөлзэн Батгэрлийн Батөлзэн унаг адуу энэ зун Бөхмөр сумын баяр наадамд гуруулаад сая Малчин сумын зүүд оч 17-оор сагил сум сая 9-лээд тэгээд тавт давхар үе энд явж. За тэгээ өнөөдрийн бас орлогын дэмжид бас сайхан шүтлэн яригдлаа. Нутгийн наадамч болондоо сайхан баярын мэндчлээ. За орлогын багийн 70 жилийн нөөд дэмжиж байгаа орлогын арт түмэнд сайхан наадаараа гэж хэлье да. За за баярлалаа. Олон нарийн төр хүртээрээ. За та нарыг ерөөл ботаршгэ. За энэхүү Ус аймгийн Өмнө Усмын орлого багийн 70 жилийн баяр наадмын хурдан шүтлэн насны бордын уралдаанд Өмнө Ус бас Аймгийн хурд аймгийн эрдэнэ хурд Эрдэнэ төлөөчтэй хурлын гишүүн. За Батгэрлийн хурд зээр шүтлэн түрүү магнанд хурдлаа. Дэмбэгийн хүү урилгагийн 70 жилийн өмнө хурдан шанд шүтлийн хуралдаан бүлээн сайхан болж байранд орлоо. Өмнө Говь сумын орлого багийн хүүхд 70 жилийн нойд зориулав.